Монгол улсын топ 5 сургуулийн нэг Их Британий магадлал итгэмжлэх үндэсний зөвлөлөөр Азтай цорын ганц магадлал итгэмжлэгдсэн их засаг олон улсын их сургуулиас жил бүр уламж толгом зохион явуулдаг Супер студент 6 тэтгэлэг төсөл маань та бүхэнд үргэлжлэн өрч байна. Улаанбаатар хотын маань баруун зүүн жигүүрийг холбосон их засаг олон улсын их сургуулийн 2 цогцлборт нийтдээ өдгөө 7000 гаруй оюутан 40 гаруй мэрэгчлээ эзэмшин суралцж байгаа билээ. Мэдээж их засаг олон улсын их сургууль маань оюутан бүртээ анхааран хувь хүний хөгжил цогц боловсрсон бие хүн болон төлөвшөгт нь үргэлж анхаарсаар ирсэн. Тэгвэл үүний тод жишээ бол яхаа аргагүй супер студент тэтгэлэгт төсөл маань байгаа юм. За тэгэхээр өнөөдрийн дугаарыг эхлүүлж Роял олон улсын дээд сургуулийн оролцогч маань UB event төслийг та бүгдтэй танилцуулах болно. Мэдээж Роял олон улсын дээд сургуулиас супер студент тэтгэлэг төслийн хүрээнд нийтдээ 2 гран прийн эзэн бас тодорч байсныг энд дуртахад таатай байна. За үүний араас санхүү эдийн засгийн сургуулийн оюутан маань пикап нэртэй төслийг сонирхолтой шинэлэг санааг бас төсөл болгон танилцуулахад бэлэн болсон байгаа. Мөн бас 2 төсөл танилцуулагдана. Мэдлэг боловсрал, мөн оюутны эрчийн бүртгэл гэсэн төслүүд танилцуулагдах байгаа. Тэгэхээр та бүхэн өмнөх дугааруудаас харахад амьдралд хэрэгцээтэй бас санаа авчмаар олон төслүүд явагдсныг санаж байгаа бах. Хойштооч бас оюутнууд маань шат ахих тусмаа илүү одоо төслөө боловсруулах байдал нь мэдлэг ур чадвар нь бас нэмэгдсээр байгааг та бүхэн утахгүй үзэх болно. Тэгэхээр өнөөдрийн танилцуулагдах төслүүдэд хамтдаа сонирхоод өгөө. Нэвтрүүлгийн ерөнхий зохион байгуулагч Чингис хааны нэрэмжит их засаг олон улсын их сургууль. За дараагийн танилцуулах баг маань Роял Академиас оролцож байгаа оюутнууд байна. За бага танилцуулъя. Манайх UB event төслийн баг байгаа. За харин төслийнхөө тухайд ивент санаачилсан байх нь. Тэгээ энэ болохоор одоо өдөржингөө болж байгаа бүх төрлийн ивентүүдийг нэг аппликейшнд төвлөрүүлэх зорилготой ивент байна. Ивент нь болохоор ямар төрлийн арга хэмжээнүүд ерөнхийдөө багцсан бэ? Бүх төрлийн ивентүүд байж болно. Тухайн өдөр болох. Тэгээ спорт, урлаг, соёл, хошишоо ямар бүх төрлийн ивентүүд байж болно. За тэгэхээр мэдээж энэ санааг олохын тулд ямар нэгэн туршлага хэрэгтэй. Тэгэхээр ямар туршлага дээр суурилж энэ аппликейшнийг зохиохоор шийдсэн бэ? Би нэг айгүй өөр тэмцээнд орох туртайсан байхгүй. Тэгээ тэмцээнд ороод зарим тэмцээн болоод дууссан ингээд зургийг хараад амар харамсаад үлддэг байсан. Тэгээ яагаад ийм гівгэнт ингээд яагаад ийм мэдээлэлүүдийг аппликейшн байж болохгүй юм бол гэж бодоод тэгээ хийхээр шийдсэн битэр. За чиний санаа бол ерөөдөө гарсан байна шүү дээ эхлээд. Тий. Ерөнхийдөө тэгж хэлж болно. За тэгэхээр багийн гишүүдийн тухайд болохоор ерөөдөө үүрэг ройл болоод за яагаад энэ баг бүрдэх болсон бэ? Та хоёр бие биенээ олсон яг тэр мөчөөс олцмаар тийм. Бид дээр ер нь нэгдүгээр курсээс хойш цогтой юм хий гэж ер нь ярьжсэн. Тэгээд энэ жилээс боломжтой болоод бид дээр одоо 2 дугаар курстэй анхныхаа стартапыг эхлүүлэхэд бэлэн болцоод оруулах гэж явж байна. Зөв. За тэгэхээр Монголын Роял Академиас бол супер студент 5-ын гран при шилдэг бол тодорч байсан шүү дээ. Тэгэхээр бас хариуцлагатай бас магадгүй давуу талж болж болох юм тийм. Тэгэхээр ер нь өөрсдөө ер нь хэрэгтэй байгаа бай. Бид нэр ер нь хөрөнгө оруулалт аваад ер нь төрүүлнэ л гэж. Үгүй итгэвтэй байгаа. Төрүүлнэ бид нэр. За тэгвэл энэ дэрчээрээ урагшаа. За баярлалаа. Хамтран зохион байгуулагч нийгмийн хөгжлийг дэмжигч Роял HD телевиз. За сайн байцгаана эрхэм шүүгчнэрээ. Роял Академи бизнес удирдлага 2 дугаар курсын UB event төслийн багийн гишүүд маань өөрсдийнхөө төслийг танилцуулах бэлэн болоод байна. Тэгэхээр манай багийн сонгож байгаа сонголт нь юу юм бэ гэхээр хөрөнгө оруулалт авч стартап хөгжүүлэлтэнд орох сонголтыг хийж байгаа. Тэгэхээр манай UB events гэдэг аппликейшны талаар танилцуулах гэж байгаа. Ерөнхийдөө бол Улаанбаатар хотын хэмжээнд 70-80 одоо баар цэнгэний газар ажиллаж байна л да, үйл ажиллагаагаа идэвхтэй явуулж байна. Энэ газруудад өдөрт 50-аад хүн орлоо гэхэд өдөрт ерөнхийдөө бол нийтдээ Улаанбаатар хотын хэмжээнд 4000 залуучууд баар цэнгэний газрыг ерөнхийдөө бол идэвхтэйгээр ашиглаж цагаа үрж дээрээс нь эд хөрөнгө болон эрүүл мэндээрээ хохирж байна гэсэн. Тэгэхээр манай гаргаад байгаа асуудал нь юу юм бэ гэхээр ерөнхийдөө бол сүүлийн үеийн залуучууд болохоор сүүлийн үед манад одоо их маш их олон арга хэмжээ хийгддэг болсон, үйл ажиллагаа, лекц, семинарууд ихээр хийгддэг болсон. Тийм учраас энэ мэдээллийг яг ингээд цэгцтэй авч чадахгүй байна гэсэн үднээс манайх одоо энэ одоо цагийг зөв үр бүтээлтэй өнгөрүүлэхэд зориулж энэхүү аппликейшны маань гол зорилго нь бий болж байгаа. За яагаад заавал одоо вэ гэхээр Netflix гэдэг компани байдаг. Өмнө нь болохоор Америкийн нэгдсэн улсад болохоор прокатны үйлчилгээ бол ерөнхийдөө Америкийн зах зээлийг баазсан байсан. Нэг л өдрийн дотор Netflix гарч ирээд тэр компаниудыг барыг нэг өдрийн дотор дампууруулсан гэж хэлж болохоор. Тэгэхээр бид нэр энэ зүйлийг одоо эхлэхэд яг болж байна гэсэн үг. Яг тэгвэл залуучууд маань өөрсдийнхөө цаг завыг болон мөнгө хөрөнгийг зөв зөв зарцуулж чаддаг болсон байна. Бас өөрөөр хэлбэл
арга хэмжээнүүд ивентүүд маань маш ихээр болдог болсон байна. Манайхаар ерөнхийдөө судалгаагаар болохоор 7 өдөрт болохоор 25-30 их бага жижиг хэмжээний арга хэмжээнүүд болж байна гэсэн. За тэгэхээр манай хүрх гээд яг ямар гол зорилго нь яах гээд байна гэхээр хүн бүхнийг залуучуудыг төлөвлөх, суралцах, тэгээд ямарваа нэгэн зүйлээс хоцрохгүй байх зорилгоор энэ аппликейшнийг хийж байгаа. За тэгэхээр шийдвэрлэх асуудал маань юу гэхээр зорилт таргет. Яагаад гэвэл Facebook өөрөө ерөнхийдөө зорилттой таргеттэй хүрч чаддгүй. Зарим үнэхээр гой арга хэмжээнд ивентүүд байдаг. Тэр зүйлийг хүмүүс тэр болгон мэдэж чадахгүй үлдээчдэг, тэр зүйлээс хоцордог. Тэгэж ерөнхийдөө бол мэдээлэл авч чаддгүй. Тэгээ Фэйс мөнгөгөөс болоод ерөнхийдөө бол тэр ивентүүдээ хүмүүст хүргэж чаддгүй. За хэрэгцээтэй мэдээлэл хялбар авах боломжтой. Яагаад гэвэл манай аппликейшн болохоор өргөн сонголттой. Ерөнхийдөө бол цар хүрээ томтой хүн болгоны бас сонирхоод байдаггүй зорилтод одоо клубүүдүүд ч хүрэх боломжтой арга хэмжээнүүдийг явуулдаг. Тэгээд цагийн менежментийг зөв хийх боломжтой. Өнөөдөр миний цаг зав хэрвээ би цаг завтай үедээ ямар арга хэмжээнд сууж болох нь вэ гэдгийг тооцоолох боломжийг бий болгож өгч байгаа. Тэгэхээр манай эрхэм зорилго юу гэхээр Монгол улсын 21 аймгийн бүх арга хэмжээ, бүх үйл ажиллагааны мэдээллүүдийг нэг дор багтаана. Тэгээд зорилготой идэвхтэй залуучуудын байнгын хэрэглээний аппликейшн болгох зорилготой. Манай 18 оны зорилго юу гэхээр хамтран ажиллах компаниуд байгууллагууд байгаа. Тэгцэг гэмээр нийслэлийн соёл урлагийн газар, номтой нөхөрлөлийн төрийн бус байгууллага, стартап терминал, стартап Монголиа энэ зэрэг компаниудаа хамтрах, дараачих нь тогтмол орлоготой болох, дараачих нь өөрсдийн гэсэн ивентүүдийг одоо идэвхтэй үйл ажиллагаагаар явуулах гэсэн энэ зорилтыг 2018 онд манайх зорилтонд барьж авч байгаа. За манай аппликейшн маань одоо энэ бүтээгдэхүүн аппликейшн маань болохоор ингэ гарцсан. Та бүхэн утсан дээр татаад хэрэглээд үзэх үү? 3G, 4G гэвэл одоо App Store, Play Store дээр байршсан байгаа. Манай аппликейшн маань болохоор одоо бэлэн болоод хэрэглэгчдэд хүрэхэд яг бүрэн бэлэн болчиход байгаа. Та бүхэн харж байгаа одоо энэ категори байгааз энэ дээр категори дээр болохоор ямар ч төрлийн одоо арга хэмжээнүүд бүх арга хэмжээнүүд тавигдах боломжтой. Тэгээ энэ нүүр хэсэг дээр бол энэ байна. Сайн үзээрэй. Цааш явал да. За тэгээд аппликейшн ямар нэгэн арга хэмжээ рүү оронгуудаа одоо тэндээсээ бүх төрлийн мэдээлэл авах боломжтой. Байршил болон YouTube-ээс одоо хадгалах боломжтой, онсоор төлбөрийг нь мэдэх боломжтой. Тэгээд пэйж рүү шилжих боломжтой. Трейлерыг нь ч үзсэн болохоор энэ борлуулалтын орлогын модель нь манайх ерөнхийдөө бол энэ 5 модулээр ерөнхийдөө бол орлого олох боломжтой. Онцлог ивент нь болохоор хамгийн үнэтэй төлбөртэй ивент, тэгээд notification, ивент зохион байгуулах, тэгээд ID investment, тэгээд зар сурталчилгаагаар ерөнхийдөө олно. За манай ашигын хувьд болохоор ерөнхийдөө 9 сараас эхэлж орлогоо олно гэж төлөвлөж байгаа. Ерөнхийдөө орлого хийж эхлэх гэсэн. 9 сар хүртэл бид нэр болохоор маркетингийн идэвхжүүлэлтийг хийн. Тэгээд одоо 2018 онд болохоор ерөнхийдөө 7 сая төгрөгийн ашиг орлого олно. Гэхдээ яг 5 сая төгрөгийн алдагдaltaй ажиллана. 19 онд төлөвлөж байгаагаар болохоор 12 сая 2020 онд гэхэл ерөнхийдөө 16 сая. Гэхдээ бидний тооцоолж байгаагаар болохоор энэ болохоор хамгийн бага тооцоогоор нь тооцоолж үзэхэд юм байна. Энийг даваад бүр 2-3 нуглаач дахиж олох боломжтой. Яг гэвэл бид нэр тооцоолохдоо хамгийн багаар нь тооцоолж гаргасан байгаа. За тэгэхээр шаардлагатай хөрөнгө оруулалт маань юу юм бэ гэхээр өөрийнхөө бид нэр ерөнхийдөө бол манай багийнхан маань өөрсдийнхөө хөрөнгөөс 4 сая 500-аар 37% гаргацсан байгаа. Үлдсэн хүсэж байгаа хөрөнгө оруулалт нь юу гэхээр 7 сая 760 мянган төгрөг гадны хөрөнгө оруулалт. Энэ хөрөнгө оруулалтанд болохоор ерөнхийдөө бол маркетингийн хөрөнгө оруулалтанд зарцуулагдана. Тэгээд хэрвээ манад хөрөнгө оруулах юм бол бид нэр явандаа энэ эх 2 жилдээ ерөнхийдөө бол ашгаа бүрэн буцааж хангалттай өгөх боломжтой манайх ирээдүйтэй аппликейшн байгаа. Гоё презентацнаас ахуулаад айгуу гоё өнгө төрхтэй маш гоё байлаа. Тэгээд шинэ үеийн залуучууд санаачилж байгаа гэдэг утгаараа бас маш сонирхолтой байлаа. Юу маркетингийн ангийн оюутнууд гэсэн тий. За өөрсдөө маркетингийн ангийн оюутнууд юм байна. Тэгээд маш зөв таргет айгуу зөв байна. Тэгээд ивент гэдэг бол сүүлийн үед манай Монгол улс тэр дундаа Улаанбаатар хотод гарч ирж байгаа нэг юм шинэ бизнесийн төрөл нөгөө стартапуудтай холбоотой нөгөө залуучуудтай холбоотой гарч ирж байгаа нэг шинэ бизнес. Би ч гэсэн одоо юу гэж янз бүрийн ивентүүд хийдэг.
Тэгэхээр ивентүүдээ тараахын тулд олон нийтэд мэдээлэхийн тулд би Facebook-ыг ашиглаж байгаа. Тэгвэл танах бол одоо энэ ивентийн аппликейшн гараад ирвэл би бол байршуулж болох юм байна. Тэр үүднээс маш их эрэлт хэрэгцээтэй. Хоёрдугаар Монгол Улаанбаатар хот бол өөрөө метрополитен хот маш том хот учраас энэ ивентийн зах зээл бол өсөөсөөгүй байгаа. Тэгээд Тэгэд цэгийн бол танаа өрсөлдөгч бол биш. Facebook бол танаа өрсөлдөгч бол мөн баггүй юу? Тэгэхээр Facebook бол одоо сэтгүүл зүйн салбарч байна уу? Энэ аппликейшны салбар баг e-commerce одоо энэ худалдааны салбар дээр хүртэл том одоо өрсөлдөгч болоод байна шүү дээ. Тэгэхээр Facebook-ээс юугаараа ялгарх юм бэ гэдэг юм хальт дурдаад өнгөрлөө. Тэрийг бүр илүү гоё тодруулаарай. Тэгэд миний нэг асуулт байна. Тэр нь юу юм гэхээр ивентүүдээс та нар хувь авах юм шиг байна те. Нэг төлбөрийнхөө одоо ашиг олохдоо одоо ингэн жишээлбэл энэ хэсэг маань болохоор энэ төлбөртөө одоо ивентүүд маань тавигдана. Энэ болохоор баннер дээр бас онцлог одоо бүр өндөр төлбөртэй хамгийн өндөр төлбөртэй явагдана. Тэгээд дундуур нь бас төлбөртэй ийм баннер маягтай юмнууд явна. Тэгээд notification-аар бас төлбөр авна. Ийм маягаар явах байгаа. Тэр аппликейшн хөгжүүлэлтийн баг гэж байгаа юу та нарт? Тусаа өөрсдөө хөгжүүлж байгаа юм уу? Ерөнхийдөө сая программистуудаар бид нэр гэрээж хийлгүүлсэн л дээ. Ерөнхийдөө л IT баг одоохондоо болно тэр чинь баг бүрдүүлж байгаа юм чинь өөрсдөө чадахгүй санаа эхлээд бол IT байгаа тий. Тэгээд дээрэс нь одоо нэг жишээлбэл Facebook-ос онцлох нь юу юм бэ гэхээр одоо жишээлбэл манай аппликейшнийг 100 мянган хүн татчихлаа гэхэд 100 мянган ямар нэг ивентэд явхад бэлэн байгаа хүмүүс байна гэж ойлгож болно. Тэгэхээр энд байршуул дахиад 100 мянган яг хэрэгцээтэй хүнд нь тэр мэдээлэл маань очиж байна гэсэн. Яг Facebook шиг юм задгаа ингээд хамаагүй очтдгоо яг эрэлттэй зөв хүмүүстэй л очно гэсэн үг. Баярлалаа, баяр хүргэе. Ямар ч гэсэн цаг үе олсон бас ивентийн нэгдсэн мэдээллийн аппликейшн хийх гэж зорж байгаа. Ерөнхийдөө суурэ босгоцсон юм байна тийм ээ. Тэгэхээр цааш бол анхаарах зүйлүүдээ өөртөө бол нэлээд сайн мэдчихэж байгаа. Тэгээд ивент ерөнхийдөө байгууллагад зарлаад хичнээн хүн ирэх нү гээл тэр тоог харчаал за маа дэдүүн ирэхэндээ гэл бас хүлээлттэй байдаг. Тэгэхээр энэ тал дээр бас энийг яаж цензуртэй болох гэдэг дээр тийм яг үнэхээр явна гэчихэд лайк дараад байна уу? Айсвал мэдээлэл буцааж авах гээд байна уу гэдэг дээр тань дахиад улам сайн лавшруулж судалгаа хийгээд бас үнийгээ бас босронгуй болох байх гэж бодож байна. За ингээд хүүхдүүдэд амжилт хүсье. Улам сайн одоо маркетингийн 2 дугаар курсын оюутнууд өдөрт юм хийж байгаа юм чинь төгсгөлтөө бүр илүү мундаг стартап болчих واخ гэж найдаж байна. Амжилт хүсье. Юм одоо ингээд ивент захиаллаа шүү дээ. Одоо ингээд яг бүх зарын шинж тийм үү? Эсвэл ингээд шууд холбоод одоо ингээд бид нар шууд дансаар ингээд одоо бид нар холбогдоод танахаас ингээд take it одоо манайх юу хэрвээ тик зэг имэнтэй хамтарч байгаа одоо тэгээ тик зэг имэнтэй хамтарчгаар энэ нь илүү бүр ингээд төгс илүү хялбар болно гэсэн үг. Ижрээс оюуны хэмжээс бас зөвшөөрөл авах уу? Ирүүл. За аппликейшнгаа бол зохиогч ирэхээр хамгаалуулж болно. Тэр лого нэг хэсгээ бол барааны тэмдгээр хамгаалуулах боломжтой шүү л гэж байгаа. Тэгээд айгуу гоё санаа байна. Гоё одоо хэлбэрчээд бийжээд явцсан юм байна. Тэгээд амжилт хүсье. За баярлалаа. За дөнгөж сая Royal Academy залуучууд маань төслөө танилцууллаа. Тэгэхээр залуучдыг цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд зориулсан одоо энэ зүйлийг санаач хэлсэн чинь бол миний хувьд бол гоё санагч байна. Тэгээд шүүгч нар юу гэж байна? Шүүгч нар сэтгэл өндөр байх шиг байна тий. 2 дугаар шатнд тэнцлэх гэж байгаа шиг. Одоо шууд ингээм хамтарч ажилласан юм байна. Ерөөдөө бол байгаа. Тий. Тэгээд энэ бусдад ингээд юу гэдэг энэ чинь нөгөө нэг одоо залуучууд айгүйх ингээд гар утсаараа ер нь баг зурагт үзэхээ болоод ингээд байнга л гар утсаатай байдаг гэсэн тийм. Тэгээ энийг юу тараах ажил бол хэцүү биш үү? Ер нь одоо маркетинг ажил дээр төлөвлөж байгаа тий. Маркетинг ажил. Тестаар бол бэлэн болсон. За ямар ч байсан залуучууд маань өөрсдөө бас их ийм зүйлийг сэтэж байгаа юм чинь одоо илүү оюунлаг тал руугаа сонирхолтой залуучууд ах гэж бодож чинь шоуддаг уу? Нэг тийм шоу. Хаядаал гардаг. Хаяа гардаг. Тий. Ажлын амжилт болоо. За ямар ч гэсэн төсөлтөнд амжилт хүсье баярлалаа. Баярлалаа. За. Ийхүү санаачилсан төслөө аль хэдийн ажил хэрэг болгож эхэлсэн оюутнуудаа баяр хүргэе. Санаачилсан төсөл нь та хоёрт маш их амжилтыг авчирна гэдэгт итгэлтэй байна.
Төслөө үдэ зэрэгтэй бойжуулж хөгжүүлж яваа нь тэдний гэр бүлийнхний дэмжлэгтэй салшгүй холбоотой. Үр хүүхдээ дэмжиж урамшуулан шинэхэн ажлынх нь эхлэлийг тавьсан тэдний аав ээжүүдэд баярлалаа. Одоо харин дараагийн шатанд тэнцэх хэсгээ хүлээх хэлүүлдэжээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч 5 богд групп. За өдрийн төргий. За хоёулаа танилцъя. Санхүүгийн засгийн сургуулийн 342 дуус бүлгийн оюутан уган баяр байна. За багийнх нь багтаа өгснээр баг гэхээр бас ганцаар оролцож байгаа тий. Тэгэхээр төслийнх нь нэр? Мадисны нэр бол Pick Up and Drop Series гэдэг нэртэй төсөл байгаа. Ганцаар оролцож байгаа төсөлд. За тэгэхээр ямар төсөл юм бол? Ерөнхийдөө бол хүмүүс болгон ярьдаг хүүхдийн тухай сайн сайхан зөвлөл, social welfare буюу илүү тийм гэгээлэг гэдэг талаас ярьдаг. Гэхдээ яг энэ талаар хийж авсан үйл ажиллагаа зөндөө байдаг. Миний төслийн гол зорилго нь болохоор 0-14 насны тэр зам бага ангийн буюу 1-5 дугаар ангийн хүүхдүүд өссөн төсөл. Энэ болохоор хүүхдүүд хичээлдээ явдаг, гэртээ ирдэг. Гэхдээ энэ хооронд хүргэлт гэдэг асуудлыг шийдэх зорилгоор. Яг төслийн гол зорилго нь болохоор манай ажилчид drop service ажилчид эцгийн гараас хүүхдийг найдвартай хүлээж аваад сургуулаас нь тусдаа нэг компани байх гэдэг шүү дээ. За тэгэхээр энэ удаад болохоор шагналын сан болохоор оюутнуудаа үлдээж байгаа тийм 5 төрлийн шагналын сан байгаа. За тэр дундаас болохоор чиний сонголт нь юу вэ? Ер нь бол гадаадд тэтгэлэг авах сурах, гадаадд суралцах. Аль улсруу? Чадвал Америк. Гэхдээ учир нь нэг англи хэлтэй dream country буюу мөрөдөл болчиход байгаа шүү дээ. Ер нь. Тэгэхээр бас дотгошоо ороод бол хэрвээ гадагшаа явж сурахыг хүсэж байгаа бол тухайн орныхоо хэлийг эзэмшсэн баг шаардлагатай гэж байгаа тийм. Тэгэхээр хөндлөнгийн багш шүүгч багш нар сууж байгаа. Тэдгээр хүмүүстэй бас англиар ярилцах хэрэгтэй болох нь шүү дээ тийм. Тэр бол болно асуудалгүй. Гайгүй юу? Итгэлтэй байна уу? За тэгвэл тоодохгүй бас үзэгчдтэйгээ бас англиар мэдчихлэх байх гэж бодож байна. Тэгээд амжилт хүсье. Өөрийн давуу талаа харуулan Ууган баяр маань төслөө англи хэлээр танилцуулах юм байна. Учир нь түүний сонголт Америкийн нэгдсэн улсад суралцах учраас хэлний мэдлэгээ давхар шалгуулж байгаа нэ. Амжилт хүсье. Супер студент төслийн 1-р шатанд ганцхан Ууган баяр маань л англи хэлээр төслөө танилцуулж байна. Зохион байгуулагч их засаг олон улсын их сургуулийн дэргэдэх инновацийн төв. First of all, I need to thank you very much for giving me a chance to stand here to come up with my own project. My project name is the Pick Up and Drop Series. I think it's quite understandable from the beginning of the name. And the contents are the reason I write this project, and the goals, time, and marketing plan, service plan, and human resource plan, and financial plans. And the business plans try to supply the demand. And here's the thing. In whole Mongolia, we have over 3 million population. And from here, 13% is 0 to 14 years old kids. My marketing is just that point, 30% of whole population. In all the car accidents in the whole Mongolia, the 15% is related with the non-car person or the children's. And every month, the general police station receive about like over 1,000 the phone calls from the parents, which is they lost the kids, and 2 to 3 kids they didn't come back in the same day. And these days, our economic is going down. We have a recession, which means the young parents, they start working earlier. And which means they lose less take care of own kids, less responsible for own kids. And retired age, they increase it. The grandparents, they working like for longer. That's why they cannot take care of their grandchildrens. And the goal of the project is generally only most important one thing is create the bright future for our own kids, which is try to protect their own kids from some kind of criminals, the human trade, or like lose the kids, other steps, and some great new part-time job, and also because of the economic, students want to work, but they couldn't. They found somehow there's some part-time job. But still, like some of them is they working night shift, bartender, wherever. But that's gonna be like they got the big opportunity cost between the working or study.
some of them is because of the finance situation, they quit the school. And time from our project, how it's going is like May to September is start from the elementary school kids in the September until the September to May, and I cut the like 1 month. It's total purchase 8 months because of the summer vacation, winter vacation, and different vacation and national holidays. And marketing plans, we have a service. The pickup and drop service is generally focused on the 5 to 14 years old kids, which is they need more responsible and take cares. Mongolia, we have over 3 million population, but 50% of the population is living in Ulaanbaatar. From all population, 30% of kids are 0 to 14 years old kids, which is our marketing is, the total number is 280,000 kids. They could be the marketing, targeted marketing. As we know, like few weeks ago, our law changed. All school and everything start from the 8 o'clock in the morning. All office works, especially for government workers, which is they got big opportunity to give the children to the school or get from the late. And my project is try to solve the problem. The parents go to work in the same time, also kids go to school in the same time. And most important thing is safety. That's the main point. And hold this market like almost without the competitors. The price of how I manage my price is the babysitting is cost like about 200,000 Turk per month, daily like 90,000 Turk. It's like average price. And for taxi, it's the 1K is about 800 to 1,000 Turk per K. And my service like cost like 110,000 Turk, and which means daily like 5,000 Turk, which is like Monday to Friday. It's 22 days. And service worker pick up the kids from the parents' hand and get to bring to the kid to the school, to the teachers, which means they will home to school. They will like response, they need attention, and our service is become our service become parents to school. We take care of the kids. And just general plan is like that. School, parents, and school, and worker, school, and back to the parents. And I make it like general plans. And here is like, I use the general International University office. And could be I make like 5 and simple, but we need more research on it. That's why I make a simple plan on it. And we choose the car for Toyota Estima. Its average price is 12,000 Turk. It's not brand new. It's like not too old. Just average price, 12 million Turk per car. We need the 5. And total cost and the petrol, gasolines, it's cost like about 4 million something, 4,005,000 Turk. It's a per year with the 5 different cars. And insurance for the car and insurance for the service for the kids, the health insurance. And total other costs included the if car broke and other stuffs, all the costs to be calculated. And even telephone and total cost is like 19 million Turk. It's a for whole year, like 8 months. And human resource plans, because the part-time job for the students, and we use their own inside resource to take care of the social welfare for our future, for the kids. It's gonna be like for 5 cars, each has 4 drivers, which is the one person working like five times per week, which means a week only 1 time. And the person who work in a day, they take care of the kid, the car, and
cars and other, it could be different problems with the car and traffic, other stuff. They take care of only the person who worked the same day. In total is 20 drivers with the 5 cars, and each day like different drivers, because we cannot lose the only one time per week, which is they get day off from the school. We can manage it later. And per 1 hour is cost like minimum wage 2,000 Turk, and they work in 2 periods, in the morning period, in the evening period, previous period, and which is like total 6 hours they will go into work, which means 6 hours at 12,000 Turk per month, per day, with the car. It doesn't matter who's working there, just one car cost, salary cost is like per day 12,000 Turk. The profit, and 5,000 Turk per kids, 1 kid, and multiplied in 2 period, and in the car must be like 7 kids, multiplied in 7, and multiplied in 8 months. That's the whole profit. It's come up to 61 million Turk per year. And the total cost of per year is include every costs, all the costs, and it's 90 million Turk, and total profit will be 42 million Turk. And loan, the investment to pay back, it's gonna be count like 3 years and 3 months, and we calculate like 50% of the income profit, and we calculate 50% of the whole income, and rest of the another 50% is to fix the car and more service, set seat belts, other signs. We will use that one. Залуучууд миний мэдгээр залуучууд хит хит удаа юм скул бас ч юм одоо юу гэдэг чинь ийм хөргөж өгөөд авдаг үйлчилгээ хийх гэж л байсан юм л да. Тэгээд фейл болоод юусоо чадахгүй байсан. Тэгээд энэний шалтгаан нь юу гэсэн гэхээр нэгдүгээр болохоор тэр гарааны санхүүжилт айгүй өндөр байгаа. Чи одоо 60 сая төгрөг гэдэг маш зөвхөн машин дээр байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр 60 сая төгрөгийг чинь гаргаад ингээд аваа. Тэгээд тэрийг буцаагаад өдөрт чи нэг 50000 төгрөг нэг хүүхдээс авах гэдэг шиг байна тийм үү? Тийм, сарда 100,000 төгрөг. Тийм. Тэгээд ингээд тэрий чинь тухайн үед гаргаж идэг хүмүүс байгаа. Одоо л арай өөр болсон байж магадгүй. Тэгээд чи бол нэг том тийм гэр бүлийн машин шиг машин гаргаад. Тийм, 96 оны судалтай. Тэр нь л би англиар барьж болох. Тийм. Тэгэхээр миний бодлоор бол одоо тэр нь чинь хэдэн үг суух үлээ тий. Тэгээд ингээд тэр тал дээрээ жоохон бодоод тэгээд нөгөө талаас бас одоо нөгөө нэг манай санхүүгийн систем чи хөгжчихсөн. Хүмүүс мэддэг болсон учраас чи зөвхөн тэр нөгөө иншүрэнс дээр даатгал дээр зөвхөн машины даатгал биш тийм үү? Тэр нөгөө хүүхдийн даатгал, амнистийн даатгал бүгд орсон байгаа. Бүгдийн орсон байгаа. Тэгээд цаасан дээр бүгд байгаа. Би тэр иншүрэнс гэдэг дээр ганцхан байхаар нь харсангүй. Тэгээд тэр даатгалуудаа оруулаад ингэх юм бол уг нь бол хэрэгтэй төсөл. Тэгээд дунд нь нэг гол юм байдаг нь чи нөгөө жолооч аваад хагас цагаар шиг ингээд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэнгүүт өглөө гараад өглөө аваад орой юу яана гингүүт чи нөгөө нэг сул зогсолт байгаад байдаг байхгүй тэр машинд чинь. Тэрийг шийдэх аргыг бас олоорой за. Тэрийг шийдэх арга нь болохоор эхний асуудал нь болохоор эхлээд сургуультай холбохгүй гэдэг нь шууд машинтай хүмүүстэй гэрээ хийгээд тэнгүүдээ ингээд гэрээ хийж аваад тэнгүүдээ би яг өдөр ашигынхаа яг тэдэн үн 50% үгүй. Энэ нь болохоор бүх асуудлаа машиныхаа асуудлыг шийднэ. Нэгдүгээрт, хоёрдугаарт болохоор бидээс машин худалдаж авах гарааны мөнгө хэрэггүйгээр энэ бизнесийг эрхэлж болох байсан. Нэг боломж нь болохоор стима машинтай 5% цуглуулад ингэ гэрээ ин өдөрт ийм 110 гэдэг чинь 5,000 хүрчтэй 7 хүн гэдэг чинь өдрийн 66,000 33,000 төгрөг ойролцоогоор тооцоод ингээд энийгээ хаанаас өөртөө аавна. Тэгээд бензиний мөнгөнд хэрвээ тусна шийдэж өгч болно. Иймэрхүү маягаар ямар ч гарааны мөнгөгүйгээр эхэлж болно. За, pick up drop service. Надад бол маш таалагдлаа. Ууган баяраа минь дөө. Чи мундаг миний одоо өнөөдрийн шүүгчээр ингээд сууж байх өнөөдрийн явцд бол хамгийн одоо надад бол таалагдсан төсөл бол чиний төсөл байна. Баярлаа. За айлын хэд хүүхдөө? Би айлын ганц хүүхд. Айлын ганц хүүхд. За яагаад би ч зүгээр 2-3 юм асууя. За яагаад одоо яг ийм сервис үйлчлэгийг чи юу хийхийг анх ингээд зорьсон бэ? Чи өөрөө хүүхдэд хайртай байна уу? Эсвэл ийм хүүхдтэй ажиллах их дуртай байна уу? Би ерөөдөө чиний саяны энэ төслийг бол зүгээр ерөөдөө шууд ойлгосон. Эхнээс нь ахуулаад ойлгомжтой, зорилготой, зорилттой, за ингээд эдийн засгийн тооцоо судалгаатай, за цаашлаад одоо үйл ажиллагааны өргөн цар хүрээтэй эднийг бүгдийг нь ойлгочлоо. Энэ л санаа осон болохоор багштайгаа ярьж байгаа болсон. Тэгээд ерөөдөө манай багшлаар заяамаа хөгж байгаа. Тэгээд 10 жил манад
ээжийн төрсөн дүүгийн хүүхдүүд нь болохоор нэг нь цэцэрлэг, нэг нь 2 дугаар анги, нэг нь 5 дугаар анги. Тийм болохоор нөхөр нь ажил хийдэг, эхнэр нь гэртээ байждаг, ажил хийдгүү. Энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг дээр ерөөдөө санаагаа олж авсан хамгийн анх. Окей. Тэгэхээр би бол ойлгоход бол эхний ээлжинд бол одоо яг сургууль дээрээ суурлаад явах юм байна шүү дээ, тий? Ажил. Цагийн ажлын байрыг бүтээгээд. Тэгэхээр одоо энэ чинь ийм байгаа юм л да. Сургагч багш нар бэлдэх хэрэгтэй юм байна. Одоо жишээлбэл хүүхдтэй тэр хүмүүс ч одоо ингэж харилцах хэрэгтэй шүү дээ. Хүүхдийн тэр сэтгэл зүг масаа ойлгох хэрэгтэй. Өглөө тэр хүүхдүүдэд аваад тэгээд тэр хүүхдүүдэд яг найдвартай гэрээс нь аваад сургууль дээр хүргэж өгнө, тийм үү? Тийм. За энэ сургагч багш нарыгаа яаж бэлдэх юм? Энэ дөр бол ерөнхийдөө сургалтанд хамруулад гэрээ хийж авна. Энэ болохоор төлбөрийн боломжгүй оюутан ч юм уу төлбөрийн боломжгүй оюутан эсвэл ажлыг сонирхолтой оюутнуудыг, жолооны үнэлэхтэй оюутнуудыг сургаад ийм хүүхдээ ингэж харьцна, ийм байна гэдэг үндсэлтээр гаргаж өгнө. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монголын үндэсний аж үйлдвэрийн зөвлөл. Чиний тухайд бол төсөл чинь яг одоо 100% байх ёстой гэж үзвэл хэдэн хувьтай орж ирсэн бэ сая? Ерөнхийдөө нэг 70%, 70-аас 65-аас 70% дээ шүү. Үлдсэн 30% судалгаа, тэгээд ажиллах хүмүүсээ сургах, тэгээд гэрээ даатгал гэсэн нэг иймэрхүү ажлууд л байгаа. Шүүгч нар ер нь ямар хөл ээж авсан? Ерөнхийдөө бол бүгд ихийг нь л багасны хүүхдтэй, тэгээд ерөнхийдөө их нааштай удаж авсан да. Үзэгчд маань бас нэг зүйлийг санах хэрэгтэй. Манай оролцогчд бол бүгдээрээ оюутны ширээн дээр жишээ нь хэдгээр курс лээ? Одоо 3 дугаар курсын оюутнууд маань одоо эдгээр санаануудыг гаргаж байгаа. Магадгүй телевиз үзэж байгаа үзэгчдээс бас хамтарч ажиллах хүн гараад ирэх юм билүү? Би хэлээд байгаа л да. Ер нь бол тэгээ ямар ч үсэн төслөө цааш нь үргэлжлүүлээрэ гэж хэлмээр байна. Энд одоо бид нар дүнгээ сонсоог байгаа ямар хариу гарахыг мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч үсэн чиний энэ санаа бол хизээ нэг цагт хэрэгжих ёстой зүйл гэж бодож байгаа шүү. Амжилт хүсье. За хоёулаа юуны зураг танилцъя. За сайн байна уу? Намайг Кулатрын галт гэдэг. За аль сургуулийн хэдгээр курс оюутан блэ? Эсний инженер технологийн сургуулийн 402 дахь бүлгийн оюутан байна. За тэгэхээр супер студент төсөлд маань яагаад хамрагдахаар шийдсэн бол? Энэ төсөлд орснороо ерөнхийдөө өөрийнхөө хөгжүүлэхийг ер нь бодсон. Тэгээд манай багш намайг бас дэмжсэн. Тэгээ өөрийнхөө төслөөр ороод тэгээд өөрийгөө жоохон За тэгэхээр энэ удаагийн тухайд гэх юм бол шагналын сан өөртөө сонгох боломжтой болж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр тэр сонголтыг бас нэрх юм. Миний сонголттой болохоор би нөгөө төгсөж гарч байгаа оюутан болохоор стартап компани 5 сая төгрөгийн санхүүжилтийн хүсэж байгаа юм. Цаашдаа компани байгуулад өргөжүүлэх хүсэлтэй. За тэгэхээр амжилтыг хүсье. Хамгийн гол нь айж сандралгүйгээр хамгийн гол нь төслөө маш гоё ойлгомжтой танилцуулаад гараад ирээрэй. Дараагийн шатнд бас тэнцэх баг. Амжилт хүсье. Манай улсын ихтэй сургуульд ирсэн эрт бүртгэлийг ерөн багш нар журнал гэдгийг тэр гараар хөтлийн явуулдаг байгаа. Тэр гараар хөтлийн явуулах ерөнхийдөө үйл ажиллагаа нь болохоор цаасан дээр цаас өгнө. Тэгээ багш нар хувийн дэвтэр тэмдэглэл орон бичиж авдаг. Эсвэл цаас өгчт нөгөө дундуур нь нөгөө багш нар дундуур нь өөрсдөр нь бичүүлж авдаг тогтолцоо ерөнхийдөө байдаг. Тэгээд ихэнх сургуулиуд оюутны мэдээллийн захин хуудастай байдаг боловч нөгөө эрт бүртгэлийн яг ийм бүртгэл тооцооны систем ерөнхийдөө хангалтгүй байдаг. Бүртгэл тооцооны систем сайн систем байхгүй байдаг нь ерөнхийдөө бол харагддаг. За энэ үндслэлээр би энэ дипломынхаа төслийн зорилгыг тодорхойлоод ихтэй сургуулиудын багш нарын ажлыг хөнгөвчүүлж захин эрт бүртгэлийн системийг зохицоорно. Гар утас веб дээр шийдэж өгөх нь манай системийн ерөнхийдөө зорилго байгаа. Тэгээ энэ хүү системийн ач холбогдол нь болохоор оюутнуудын эрс мэдээллийн баастай болох. Тэгээд энэ баазаараа дамжуулаад оюутны эрс бүртгэлийн архив тайлан мэдээллүүдээ гаргах. Тэгээ өдөр тутмын тайлан маягтыг хэрэгтэй цагтаа авч цаасан байдлаар хэвлэж гаргаад ашиглах нь ерөнхийдөө цаг хугацааны хувьд илүү хурдан хялбар гэж үзэж байна. Мэдээллийн хүртээмжтэй авахд ерөнхийдөө их ач холбогдолтой байгаа. Манай системийн даваа тал нь болохоор эрс бүртгэлийн мэдээллийг гар утсан дээр авах. Яагаад гар утсан дээр авах
Тэгэхээр одоо үед болохоор гар усны технологи ерөнхийдөө бол өндөр хөгжиж байгаа. Бүх мэдээллүүд, аппликейшнууд хүмүүсийн хэрэгцээ шаардлага өрн гар утсан дээр ерөнхийдөө төвлөрч байна. Манай аппликейшны веб талын загвар нь юм байна. Тэгээд веб эхлэл хэсэг нь болохоор нийт оюутнуудын ерөнхий мэдээллийг харуулсан. Тэгээд граф тайл нь болохоор ингэж гарч ирнэ. Хичээлүүдээр болохоор тэр хичээл дээр тэдэн цагийн таслалттай тэр өдөр гэж гараад тэр өдрөө төрлийн сонгохоор болохоор 7 хоног сар улирлаар гэж сонгох юм. Тэгээд тасалсан өвчтөж хэлээ тэгээд график нь болохоор физик, математик гээд төршлөг юм дээр энэ графикийг болохоор ерөнхийдөө дэлгэрүүлж авчиж үзэж болно. Ер нь бол одоо их зэг олон улсын их сургуульч гэлтгүү одоо бид бүхэн бол дараачийн одоо энэ журнал гэж ярьж штэ бид бүхэн эрс хүртгэлийн системийг бол шинжлэх ёстой. Цаашдаа бид нар одоо ингээд өргөн өрөөнд ингээд улам одоо смартлаг улам илүү хүртээмжтэй юм болох хэрэгтэй. Тэгээд яг хуу саяны хийж байгаа одоо энэ аппликейшн юм биш үү тийм ээ? Аппликейшн веб 2. Аппликейшн тэгээ веб хуудастай тийм үү? Одоо ингээд шууд зөвхөн одоо багш болоод одоо оюутны хоорондохын харилцаа оюутны шууд одоо жишээлбэл утсан дээр бол шууд мэдээлэл ирнэ. Тийм мэдээлэл ирэх боломжтой тийм. Боломжтой. Энийг бас давхар цаашлаад одоо жишээлбэл яг оюутны хариуцлагыг одоо улам эрчимжүүлэхийн тулд бид нар одоо магадгүй одоо эцэг ихтэй холбож бас болно тийм үү? Тийм болно. Тэдгээр усууд нь аппликейшнээ татаад одоо манай хүүхд хичээлдээ ирсэн юм уу, ирээгүй юм уу, ямар дүнтэй сураад байгаа ингэ бүх юм ингээ мэдээлэл тэр хүнд хүрч болох юм биш үү те? Тий. Тэгээ магадгүй энэгээрээ бол магадгүй шинжилэл энэ бол нэлээд их тийм хүртээмжтэй юм болоо гэж би харж байна. Тэгээ надад чинь бол маш хэрэгтэй. Одоо мэдгүй цаашдаа энэ бол ингээд наад төгөлдршүүлээд сууршуулад энэ их зэг олон улсын их сургууль дээр бол энэ нөхөө одоо аппликейшнийг хэрэгжүүлээд явах бол нэг шаардлагатай бөгөөд хэрэгтэй зүйлөө гэж бодож байна. Надад бол чиний энэ санаачлага бол надад их таалагдж байна. Тэгээ дэмжигдээд явах хаа гэж бодож байна. Дүүдээ бас амжилт хүсье. За баярлаа. За над аппликейшнтэй холбоотой ганцхан юм. Яг ийм аппликейшн хийж байгаа хүмүүс байгаа шүү. За тэгээ тэрийг нь хараад судлаарай. Яагаад тэгэхээр одоо юу ч зах зээл дээр гаргаад зарж борлуулна гэх юм бол одоо зөвхөн их зэггүй нэг 10 жилийн хүүхдүүд зориулсан, оюутнууд зориулсан гэдэг ийм аппликейшн хийдэг ийм IT девелоперууд байгаад байгаа. Тэгэхээр энийг чи судлаад нөгөө давуу тал аягүй сайн гаргаж ирээрэй. За яг адилхан юм бол байгаа шүү. За баяр хүргэе. За. Үндэсний инженер технологийн сургуулийн бас нэгэн төсөл танилцуулагдлаа. За энэ бол оюутны эрчим бүртгэлийн систем. Бүртгэл тооцооны систем. За энэ бол мэдээж багш нарын ажлыг хөнгөвчлөх зорилготой хийгдсэн төсөл байгаа. Тэгээд өөрөө ер нь хичээлээ хэрэг тасалдаг уу? Би ерөнхийдөө бол тасалдаггүй. Тасалдаггүй юу? Аха. Тасалдаггүй үнээс л ийм юм гарах байх. Тэгээ гол нөгөө багш нарынхаа ажлыг хөнгөвчлөё гэдэг санаа яагаад төрсөн бэ? Багш нарын одоо энэ системийг яагаад бий болгоё гэж бодов? Тийм манай курс хариуцсан багш нар нь болохоор ерөөдөө эрсийн бүртгэлийг тэгээд ангиудаараа ингээд журнаалаа бариад ингээд явдаг. Тэгээд дараа нь болохоор хагас бүтэн сайн ингээд хоноо унжин ингээд эрсийн бүртгэлийнхаа мэдээллүүдийн тайлангийн ингээд цаасан дээр хэвлэн тэгээд Excel дээр ингээд шивээд гаргадаг. Тэднээс тооцож үзсэн дээр ерөнхийдөө инженер технологийн сургуулийн оюутнуудаас бол их янз янзын санаанууд гарч байна. Ерөнхийдөө энэ жилийн хувьд бол дандаа төсөл танилцуулж байгаа. 2018 оны супер студент 6 төслийн хувьд бол 8 бүрэлдэхүүн сургуулиудаас шалгарсан оюутнууд өөр өөртөө төслийг танилцуулж байгаа. Тэгээд энэ төсөл болгон янз янзын байгаа учраас тэрийг төрсэн санаанууд нэг сонирхолтой санагдсан. Тэгээд чиний хувьд бол ийм байсан юм байна. Харин энэ цаг бүртгэлийн системийг мэдээж одоо сайжруулж ингэж цахим болгосноор энэ чинь эргээд одоо ядчил нөгөө тэрийг орхицсан байна ч гэдэг юм ингэж алдагдах юм байхгүй болж байна. Тэгээ ингээ ямар ч байдлаар хадгалдаг болж байна. Дараа нөгөөтгөө тооцоогоо утгах гэж бас цаг алдахгүй болж байна. Пад гээл хөдөлт нь ирсэн бүх юм гараад ирэх юм шүү дээ. Гараад ирнэ. Өөрөөр юу гэдгийг хичээлүүдийн дүнгуудих ч юм уу эсвэл өөр ийм хөтлөх боломжтой зүйлүүд байгаа болов уу? Зөвхөн эрс биш өөр одоо бүртгэх боломжтой. Тэр талаар бодож үзсэн үү? Өөр тэр талаар сайн бодож үзээгүй л дээ. Шүүгч нар юу гэж байна? Шүүгч нар ерөнхийдөө за тэгээд
аав ээжийн хяналт тийм хяналтын хэсгээ тийм тавиараа гэсэн. Аав ээж нь хүүхдүүдийнхаа одоо өнөөдөр ирсэн хичээлдээ ирсэн үү ирээгүй юу гэдгийг мэдхийн тулд тэр аппликейшнуудыг хэрэглэдэг. За энэ бол бас цаашдаа мэдээж хэрэгтэй 21-р зуун чинь цаасан дээр бичдэг үе бол одоо удахгүй угаасаа халагдах байх. Халагдана. Тий. Тэрийг бол төрүүлээд бодож олсон чамд бас баяр үргэе. Баярлалаа. Мэдээж энэ санаа бол цаашаа дэмжигдээд явах бах супер студент төсөл маань дараагийн шаттай. Тэгэхээр дараагийн шатанд амжилт хүсье. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монгол Базаалт компани. Шин санааны уурхай мэдлэгээ баялаг болгох аялал маань үргэлжилсээр байна. Чингис Хоосой олон улсын харилцааны сургуулиар үргэлжилж байгаа. Тэгэхээр энэ сургуулийн тухайд онцлог нь гэх юм бол бие дааж баг болж орж ирж байгаа оюутнуудаас нэлээдгүй байна. Тэгэхээр энэ онцлогийн талаар яагаад ганцаараа баг болж орж ирж байгаа вэ? Миний хувьд гэвэл бие дааж баг бие даан оролцсон шалтгаан гэх юм бол тухайн сэдвийг судлахад өөрөө санаа хоёр дахь ч гэдэг юм уу тухайн сэдвүүдэд тууштай байх. Ер нь тэр утгаараа л бие даан баг болж ирсэн. Яг түүнийхэн дагуу судалгаа хийгээд явах ч гэсэн ингээд давуу тал маш олон байгаа. За сэдвийн нэр. Сэдвийн нэр бол мэдлэг боловсрол. Мэдлэг бол хүчлэг гэсэн утгатай байна. За тэр яагаад энэ төслийг санаачлах болсон бэ? Сурвалжаас нь хоёул яриа тийм ээ. Миний би одоо Чингис Хоосой олон улсын харилцааны сургуулийн аюулгүй байдал хууль зохиолын мэргэжлээс суралцдаг. Тухайн мэргэжлээс суралцдагын хувьд бол Монгол улсын үндэсний аюулгүй байдал эрх ашиг сонирхол маань түүний ханх харга замууд хүний аюулгүй байдал мэдээллийн аюулгүй байдал гэх зэрэг зүйлүүд маань ихээхэн зөрчигдөж. Тэгээд одоогоор эрүүгийн гэмт хэргийн ертөнцид үүсэж байгаа энэ үйлдэлүүд гэмт чигшим гэмт хэрэгүүд энэ бүхний эсрэг тэмцэхэд боловсролын системд хууль эрх зүйн салбарт зарим нэгэн шинжилтээ санаа оруулж ингэснээрээ их тэмцэхэд үр ашигтай байх гэж бодсон. За тэгэхээр догтлол сандрал бас баг зэрэг багш мөн тий? Байлгаа. За тэгэхээр яг одоо бас төслөө танилцуулахаар орох гэж байгаа юм чинь догтлол сандарлаа надад үлдээчээд энэ тавиад оръё. За амжилт хүсье. Хууль эрх зүйн мэргэжлээс суралцж миний хувьд улс орны маань үндэсний аюулгүй байдал болох хууль тусгагчнаар Монгол улсын язгуур эрх ашиг сонирхол түүний төрөл ханх харга замууд болох хүний мэдээллийн оршин тогтнохын аюулгүй байдлууд маань ихээхэн суларч зөрчигдөх болсон бас ач холбогдол гэж анхаарах зүйтэй асуудал гэж үздэг. Тэгээ эдгээр асуудлыг дагаад Монгол улсын үндэсний аюулгүй байдлын яг цөмөн болсон иргэн хүн бид өөрсдийнхөө ухамсар сэтгэлгээнийхээ аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ? Сэтгэлгээнийхээ аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ? Хэрхэн дархлаагаа сэргээх вэ гэдэг. Тэгээд өнөөгийн нийгэмд олон нийтийн дунд дарахж буй жигшим гэмт үйлдэлүүд нь сэтгцийн өвчин улс орныг маань нурах аюулт үзэгдэл залуус бидний оюун ухаан эрх чөлөөнд халдвж гадны хин нэгнээс илүүтэйгээр дотоос ургаж буй аюулт өвчин юм. За багахан хэмжээний судалгаан дээр энэ бүхэн үнэхээр нийгэм тулгамдж байгаа асуудал мөн үү гэдгийг судалгаа хийсэн байгаа. Одоо эрүүгийн эрх зүйн ертөнцийн хувьд гэхэд зөвхөн эрүүгийн эрх зүйн ертөнцийн хувьд сэтгцэд нөлөөлөх бэлтгэл мансуурал бодис хэрэглэх энэ төрлийн гэмт хэрэг нь сүүлийн жилүүдэд 1999 оноос хойш 2012 хүн хүртэл эрчимтэй өссөн. Одоо хүртэл мэдээж өссөөр байгаа. Сүүлд 2012 онд 561 хэрэглэж гэсэн өсөх хандлагатай албан бус тоо баримт байгаа ч мансууруулах бодис хадгалах тээвэрлэх хэрэглэх нь далд байдагт бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гаргасан мэдээлэлээр манай улсад 2012 оны байдлаар 16 мянган хүн нэг хүний ард дөрвөн хэрэглэж байдаг гэж гих олон улсын жишгээс үзвэл 64 мянган хар тамхи мансууруулах бодис хэрэгэлдэг гэсэн ийм аюултай тоо байгаа. Энд оюун ухаан мэдээллийн 90% болсон өнөө үед эх орныхын ирээдүйн болсон хүчин болох оюутан залуус өндөр хөгжилтэй орны соёлд суралцж хуулбарлахаас илүүтэйгээр үндэснийхэн түүх соёлд суралцж дээдлэх, их хэл бичгээ дээдлэх, ёс заншлаа дээдлж суралцах. Мөн эрх зүйн мэргэжлээс суралцж буй бидний хувь түүхээ судалж эрх зүйч бас мөн чанар бий гих хандлагыг баримтлан судлуус гэмт үйлдэл гэм буруутай этгээдэг нийгмээс ялгаж шударгаар шүүхгээс илүүтэйгээр хууль эрх зүй гэдэг бол хүнийг илүү хүнлэг болох ёс суртахуун суралцсан өнгөрснөөс одоо хүртэл хөгжиж ирээдүрөө тасралтгүй хөгжих цогцом гэдгийг ойлгож ухаарах. Энд орж ирэх юм ярих гэж байгаа юм чинь эсвэл тодорхой яг бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Тодорхой бас үйлчлэгээ байх хэрэгтэй байхгүй. Тэгээд наадах чиний ярьж байгаа юмнууд чинь бол яг ямар шийдэл нь чиний наад ярьж байгаа одоо юу гэдэг хэрэгжүүлэх гээд яриад байгаа зүгээр яг нийгмийн сайжрны төлөө бусдын төлөө гээд тэрж байгаа чинь зүг. Гэхдээ яг энэ одоо гэдэг нэвтрүүлгийг одоо энэ гол зорилго нь бол тодорхой хэмжээний бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Биет бүтээгдэхүүн. Тэгээ яг тийхгүй чинийхээс гадна бас зөндөө хүмүүс орж ирж л да. Яг ямар үйлчлэгээ явуулах гэдэг нь
тэр нь бол шийдэлтэй байх хэрэгтэй шүү дээ. Шийдэлтэй. Техникийн шийдэлтэй. Эсвэл тэр уран зохиолын шийдэлтэй ч юм уу тийм. Ер нь тэр тал руугаа байх хэрэгтэй болохос энэ нийгмийн сайн сайхны төлөө угаасаа бүгд төрөл нийгмийн сайн сайхны төлөө бүгд ажиллаж байгаа. Энэ нэвтрүүлэгч гэсэн нэг нийгмийн сайхны төлөө энэ оюуны өмчийг инновацийг сурчлах гэж хийж байгаа. Тэгээд яг чиний наадах чиний бүтээлч үйл ажиллагаа яг хаана байгаа юм бэ? Тэр нь юусоо харагдахгүй юм заа. Амраа чи яг юу хийх юм? Сургууль хийх гээд байгаа маа эсвэл сайн үйл хийх гээд байгаа юм? Дихгүйгээр. Үгүй одоо нэг Харвардын их сургууль би нэг ном дээр сонссон юм л та. Харвардын их сургууль 1936 онд байгуулагдаад бус сургуультай адилхан үйл ажиллагаа явуулдаг байсан. Яагаад дэлхийн хэмжээнд очсон бэ гэхээр нөгөө суралцагч нар нь сурах хүсэл зорилготойгоос гадна эрдэм шинжилгээний ажил аягүй их оролцдог байсан. Тэгээд бас одоо яг энэ төрийн бус байгууллагаар дамжуулаад энэ төрийн бус байгууллага нь бас ер нь эерэг хандлагыг түгэх тэр дундаа бас мэдлэгийг ингэ солилцох үйл ажиллагаа явуулдаг. Тийм болохоор тэргээр бас эрдэм шинжилгээний ажил явуул сургуультай эрдэм шинжилгээний ажил явуулж ингээ оюутны оролцоог дэмжих, оюуны оролцоог дэмжих. За төрийн бус байгууллага байгуулах юм байна тийм үү? Төрийн бус байгууллага нь эрдэм шинжилгээний ажил хийх, оюутнуудыг татаа оролцуулах ажил хийх гэж ойлгож болох уу? Тийм. Тэр төрийн бус байгууллагаар дамжуулж одоо сургуулийн нэрийг гаргаж оюутны оролцоог тэр эрдэм шинжилгээний ажилд оролцуулах. Тэгээ эрдэм шинжилгээний ажилд оролцснороо хувь хүн өөрөө ёсч төлөвшин дээрэс нь маш их хөгжих боломжтой гэж үзэж байна. Төслөө цааш үргэлжлүүлэх сонголтыг хийсэн ч бүтээлч санаа биш байна хэмээн шүүгчид үзлээ. Магадгүй түүний гол санааг ч шүүгчид маань ойлгох гэж нилээд асуусан ч айж сандарсандаа болоод санаагаа илэрхийлж нэгэлж чадсангүй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Unitel Group. Эцэг сургууль маань өөрөө нэрнээсээ ахуулаа тий одоо түүхэн өв соёлоо хадгалсан одоо зүйлүүдийг маш их хийж хэрэгжүүлдэг. Тэгэхээр энэндээ холбогдсон төсөл байв уу гэж харлаа. Тэгээд чиний төслийн ер нь алсын хараа юу байсан бэ? Төсөл яг хуу манай эцэг сургуулиас өөрөө түүхэн нэртэй болохоор энэ миний төсөл маань түүхийн өв соёлоо дээд их хэлвчтэй сурах, эргээд түүхэн эргээд шинээр сурах, сэргээд сурах залуусын маань оролцсон их байгаасаа гэсэн тийм төсөл байсан. Алсын хараа нь бол одоо энэ нийгэм тулгамдж байгаа асуудал гэмт үйлдэлүүд, чигшин үйлдэлүүдийн эсрэг шүүх мэдээж энэ эрүүгийн байцаан шийдэх хууль байна, биднэрт шүүх тогтолцоо байна. Эднэртэйгээ нийлээд хамт оюутан залуус маань өөрсдөө оюунаараа бас тэмцэх, эерэг хандлагыг бие биендээ түгэх зорилготой төсөл байсан. Ер нь бол яг чамд төрж байгаа сэтгэл буюу би одоо чамайг анх яагаад энийг сэтсэний чинь бас ингээ гадарч ил байна л да. Их одоо хэцүү мэдээнүү сонсогдож байгаа ойрын үед тийм ээ. Тэгэхээр шинэ гарч ирж байгаа залуу үе одоо та нараас доошоо хүүхдүүд байна тий. Тэгэхээр энэ одоо нийгэмд байгаа энэ асуудлыг зөвхөн одоо хуулиар юм уу цэрэг цагдаагийн хүчээр шийдэж 100% чадахгүй учраас ухамсарт нь суулгах тийм үү? Тийм. Би тэгж ойлгоод шүү дээ. Тийм. Хүчирхийлэл эсрэг мэдээж хүчирхийлэлээр хүн даргаар шийдэд байвал онц үдэ авчрахгүй. Тийм болохоор зүй ёсоор зөв ухаанаар шийдэх хэрэгтэй гэж утсан төсөл. Яг гоо сандрах шиг боллоо сая тийм ээ? Сандарлаа. Анх удаа ийм илтгэлийн төслийн тэмцээнд оролцож байгаа болохоор сандарлаа. Аргагүй. Тэгэхдээ дараагийн шат гэж бас байгаа шүү дээ. Одоо бид бол дүнгээ мдээгүй байгаа. Шүүгч нар бас одоо янз бүрийн санаачлага хэлж байна тийм ээ. Тэгэхээр энэ төслийг өшөө юу гэдгийг зөвлөгөөнүүдийг чи сонсоод арай одоо юу гэдгийг арай нэг өөрчлөлт ч юм уу те. Арай гаргалгаанууд бас янз бүрийн байгаа шүү дээ. Тийм. Энэ тал дээр бол хөгжүүлээсэй гэж бас хүсье. За баярлалаа. Дөнгөж оюутны ширээн дээрээс компани байгуулад бизнесээ одоо санаачлаа цаашаа явна гэдэг бол хэн бүхэнд олдохгүй боломж. Тэгэхээр өнөөдөр эцэгчүүдэд олдож байгаа боломжгүй. Супер студент 6 тэтгэлэг төсөл маань 5 шагналын сантай байгаа. Эдгээр сангуудыг дугаар болгон дээр та бүхэндээ сануулж хэлж байгаа. Тэгэхээр тун утахгүй мөн бас нэг мэдээллийн чанартай зүйл хэлэхэд шинээр одоо эсэлтийн ерөнхий шалгалтаа өгөөд 10-аад өсөж байгаа одоо 12 гэж ярих юм шүү дээ. 12 дугаар ингээд өсөж байгаа залуучууд маань аль сургуульд элсэн орох вэ гэж бодож байгаа байх. Тэгвэл энэ тал дээр бас би та бүхэн зөвлөгөө өгмөр байна. Хамгийн гол нь бүрэлдэхүүний 9 сургууль байж байгаа. Тэгэхээр 40 гаруй мэрэгчлэр мэрэгжилтэн бэлтгэдэг учраас мэдээж та бүхний сонирхсан мэрэгжлийн харгуй эцэг олон улсын сургуульд байна гэдэгт итгэлтэй байна. Хамгийн гол нь эцэг олон улсын сургуулиас хувь хүний хөгжил, цогц боловсрал гэдэг дээр байнга анхаарч ажилладаг. Байнга оюутнуудаа урамшуулал болон тэдний чадварыг дээшлүүлэх арга хэмжээнүүдийг маш олноор зохион байгуулдаг учраас эцэг олон улсын сургуулийн магадгүй та сонгосноор амьдралын олон сонголтууд дундаас хамгийн зөв бас нэг сонголтын нэг байх болов уу гэдэгт би бол итгэлтэй байна.
За ингээ ямар ч байсан шинэ 7 хоног эхэлж байна. Та бүхэн Супер Студент 6 тэтгэлэг төслийг үзхийг хүсвэл ажлын 5 өдрүүдэд гарч байгаа гэдгийг сануулсан хэлье. Royal, Malчин, 7 гэсэн телевизүүдээр та бүхэн хүлээн авч үзэх боломжтой байгаа шүү. Ингээд та бүхний шинэ эхэлж байгаа 7 хоногийн ажил үстэй амжилт хүсье. Баярлалаа.